За ингээд манай өнөөдрийн студийн зочид манд World Financial Group болон Trans America компани албан ёсны лицензтэй санхүүгийн мэрэгчлэн амглан ундраа. Америкийн нэгдсэн улсыг бол ер нь даатгалгүйгээр төсөөлөхийн аргагүй шүү дээ. Даатгал яагаад юм чухал гэдэг юм бэ Америкт гэдэг одоо асуултыг тавьчих. Тэгэхээр ерөнхийдөө бол даатгалын систем маань Америкийн нэгдсэн улс бол 300 жилийн түүхтэй. Тэгэхээр альва даатгал гэдэг маань их хэмжээний хөрөн мөнгөний одоо эрсдлийг өөр дөрөө биш яг нь компаниас авах, компани руу шилжүүлэх боломжоо гэж ойлгох хэрэгтэй. Олон сая хүн дээр олон хүн бүгдээрээ зэрэг одоо яг нь хөрөнгө басгаж ийна гэсэн үг шүү дээ даатгал чинь тийм ээ. Тэгэхээр яг нь сая хүмүүс хөрөнгө ингээд сар болгон хуримтлал үүсэж хахад компани тэр хөрөнгөн дээр яг нь өвшөө бас хөрөнгөөрөө хөрөнгө бий болгож өгдөг. За дээрэс нь одоо даатгалаа авч хэрэгжилж байгаа хүмүүс яг нь тэр хөрөнгөөс одоо гэрээнийхэн дагуу бүх одоо төлбөр тооцоог нь одоо хохирлгүй болгож чаддаг. Тийм хамгийн том да санхүүгийн хамгийн дээд түвшний одоо байгууллага бол даатгалын салбар гэдэг Америк нэгдсэн улсад бол. Танай компани ер нь яг ямар ямар төрлийн даатгал олгохдаг юм те? Монголчуудаа бас энэ талаар ямар мэдээлэл өгмөр байгаа юм? Бид нартай хамтарч ажилладаг компаниуд ингээд арах юм бол 100-300 гаруй жил тийм ээ Америкт үйл ажиллагаа явуулсан топ компаниуд байгаа 100 хэдэн жил одоо Америкт үйл ажиллагаа явуулчихсан тий. Ингээд үтгэлээ ерөөсөө энэ компани ч маш олон жил одоо Great Depression буюу их өлсгөлэн эднийг бүр даваад гараад явчихсан. Энэ их олон шат дамжуулгуудыг гараад даваад явчихсан. Ийм том том даатгалын компаниуд байгаа. Бид хэд бол одоогор бол 70 гаруй компаниутай хамтарч ажиллаж байна. За хамгийн түгээмэл нь бол одоо estate planning буюу одоо итгэмжлэл гэрээслэл тийм ээ хүн амьд байхдаа одоо хөрөнгө одоо үр хөвгтэй итгэмжлэж гэрээслэж үлдээх. За дээрэс нь машины бүх төрлийн хэрэглээний даатгалууд байна. Хямдралтай тийм ээ одоо багц үйлчлэгээр хямдралтай авах юм боломжтой байгаа. За дараагийн үйлчлэгээ болохоор зэрэг юу амь насны даатгал байж байгаа. Амь насны даатгал дотроо тийм ээ өсөлтөн дээр одоо амь насныхаа даатгал маань хүүгийн хүүгээр өсөж байгаа нэгдүгээрт хадгалж байгаа мөнгө маань тийм ээ. За тэг мөнгөө авахтаа болох өөрөө зэрэг татвараас чөлөөтэй. Та ямар нэгэн татвар бол мөнгө авахтаа бол төлөхгүй гэсэн үг. За дээрэс нь term буюу одоо богино хугацааны амь насны даатгал байж байна. За дээрэс нь million dollar baby буюу одоо Америкт сурж ажиллаж амьдарч байгаа ээжүүд мань хөр хүүхдүүдтэй төрсэн цагаас нь хойш ерөөсө 2-7 оноос хойш security-ийн гэргийн хаягаар ирдэг штэ тий. Тэрлээ тэр өдрөөс хойш одоо энэ даатгалыг авах боломжтой гэсэн үг. За дараагийн даатгал болохоор зэрэг long term care гэ манаас амка төрөө цухсханд ортаад явсан тийм ээ. Эднэр бол одоо яг одоо бид нэр өдөр тутамдаа хийдэг тийм үйлчлэгээнүүдийн чагсаалт байж байна. Тэгэхээр энэ дэр нэмж хэлэх юм бол манай компани бусад даатгалын компаниас ялгарх зүйл нь болохоор бид өөрөнгө гэсэн платформтой учраас 70-аас 100-аад компанитай амьдарсан. Энэ юу гэсэн үг вэ гэхээр за урнаа ихчин гэр бүлтэй бид нар суулаа гэхэд урнаа ихчид яг шаарлалтай юм юу байгаа? Юуг хайгаад байгаа? Зорилт чинь юу байгаа? Тэрнчэнээс чинь энэ 100-аад 77-аас 100-аад компаниас танд өөр чинь хэрэгтэй хайгаад байгаа зүйлийг чинь олж өгдгөр онцлог. Тэгэхээр одоо шил би Allstate юм уу State Farm дээр очлоо гэхэд яг нь тухайн компани маань өөртөө байгаа юм аа л үйлчлэгээгээ тухайн үед өгөхөөс ш яг таны хайгаад байгаа юм одоо New York Life ч юм уу өөр компани байвал авах боломжгүй болчихж байгаа байхгүй. Тэгээ танай компани тэгээ бас нөгөө нэг үнгүй одоо тийм education сургалтууд өгөөд дийдэг тийм ээ. Тэр нь бас айгүйх таалагдсан. Ягаад гэхээр ямар одоо даатгал би авах гэдэг юм бэ? Энд яаж хамрагдах юм бэ? Ямар ямар болцоонууд байдаг юм бэ гэдгийг Монгол хэл дээр нь ингээд хэлээд өгөхөөр айгүй тийм давуу санагдсан л та. Тийм Америк нэгдсэн улсад чинь санхүүгийн юм боловсрлыг чинь 1980-ад 90-ад оноос хойш юу н хаацсан билээ л дээ. Зарим мужууд нь бол байж байгаа одоо high school сургуульд одоо олгодог тэг боловсрлыг бол одоо санхүү мөнгөөсө болоо тийм ээ. Тэнгүүт ч одоо тэр өсөж өндөж яваа хүүхдүүд чинь мэдээлэлээр тутмаг байгаа даа. Нэгдүгээрт. За хоёрдугаарт манай монголчууд ч яг нөгөө Монголд байгаа мэдээлэлээр энэ ингээ хурцрээ санхүү мэдээлэл. Тэгтэл чинь хоёр чинь шал өөр хоёр улс яваа. Тэгэхээр зэрэг бид нэр нөгөө усын нуугал ёсын даг гэдэг шиг бүхэл имийг одоо ирсэн ирээдлүүд аль болох хурдтай хурдан мэдээлэл авах хэрэгтэй байгаа. А компани маань энийг одоо маш сайн олж хараад тийм ээ no family left behind буюу ямар ч нэг ч гэсэн одоо гэр бүлийг үлдээхгүйгээр энэ мэдээлэл хүргье гэсэн ийм том урайтай манай компани. Тийм учраас бүх мэдээлэл маань одоо үнгүй хүрдэг.
За мэдээж одоо танай компани маш олон төрлийн даатгалын үйлчлэгээ үзүүлж байгаа маань тэрэн дундаас онцлоод за энэ л яг манай энд одоо Америкт амьдарч байгаа монголчуудад хэрэгтэй одоо даатгал шүү гэвэл хоёр одоо юуг нэрлэх вэ? Хамгийн нэгдүгээрт бол одоо хүм болгоны бидний нэгдүгээр танилцдаг даатгал бол машины даатгал байгаа тийм ээ. Яагаад гэхээр хуулинда. За хоёр дахь том даатгал бол ерөөсө гэр бүлийн эрслээс хамгаалах буюу амь насны даатгал байгаа. Тэгэхээр яг хуу амь насны даатгалыг бол хүмүүс маань хинхтэй нас орсны дараа гэдэг бол амьсны даатгал бол тижээгч алдсны даатгал гэдэг одоо манай Монголд байдаг гэсэн шүү дээ. Тэр л гэсэн үг шүү дээ. Тэгэхээр өөртөөхөн гэр бүлийн за цаашлаад одоо олвол орчин үед бол бүр шинжлэгдээд заавал нас барахгүйгээр тухайн хүн өөрөө амьд байх та тийм ээ гинтийн хүнд өвчнөр өгөх юм бол авч хэрэглэх бүрэн боломжтой. Тийм одоо сая гэхэд бид нар өчгөөр ингээд нэг манай компани хэрэглэгч эмэгтэй харт автар болоод 142 сая долларынхон чекийг гардаж авсан байгаа. Тэгээ өөрөө тэр эмэгтэй хөө би ийм даатгалтай байсан юм уу те банкнда мөнгөө хийж үзчихээд энэ үний юм бэ гэдэг ч байгаа байхгүй юу. Тэгэхээр яг хуу маш том одоо хүмүүс өөрөө өөртөө хөрөнгө оруулалт хийж байгаа. Ерөөсөө өөрөө өөртөө хөрөнгө оруулалт хийн даатгал гэдэг маань жишээлбэл дээд нь 2 сая 3 сая сая долларыг авч инаг та өнөөдөр бага хэмжээний мөнгөөр шууд 2 сая долларыг өөр хон гэр бүлд хөрөнгө оруулалт буюу 2 сая долларыг худалдаа авах боломж ч гаргаж өгч байгаа хгүй даатгал. Амьдралын зардлыг багтаасан амь насны даатгалыг Трансамерика санал болгодог. Өөрөөр хэлбэл даатгуулагч амьд ахуйдаа амьдралд нь ямар ч эрсдэл тохиолдсон ч даатгалын мөнгөө бүрэн авна гэсэн үг юм. Америк нэгдсэн улсад 2006 оноос хойш амжилттай байгаа Trendsetter LBC-ийн даатгалуудаас та яг өөртөө тохирсон амьдралын баталгааг босгож аваарай. Эртэж гэмтэх өвдөх үед бид таны амьдралын зардал төдийгүй байр, машины үрзэл, эмнэлэг, асаргааны зардлыг ч гаргадаг. Трансамерика амьдралын даатгал бусдын бодхоос жайдаг хавдар, харуулт чихрийн шижин эргэнээ солиулах гээд хамгийн хүнд өвчний эмчилгээгч бүрэн даадаг. Амьдралын даатгалын чиглэлээр бид салбартаа шилтгэн. Трансамерика даатгалын компани. Америкт бол яг энэ орчин нь угаасаа олон зуун жил одоо хөгжчихсэн тийм ээ. Тэгэхээр бүгдээрээ өвөө эмээний даатгалыг авч исэн, аав нээж нь авч исэн бүгдээрээ ойлголттой байгаа. Аа монголчуудын хувьд бол харцангуй шинэлэг тэтэлчний Америк гэдэг ус чинь тийм ээ 230 жил одоо хөгжчихсэн бүх юм нь тийм бүх юм нь хөгжчихсэн тийм ийм байгаад байгаа. Тэгэхээр зэрэг бид нэр эрсдлээ хамгаалах хэрэгтэй. Нэгдүгээрт ямар нэгэн одоо хүний хасаргаанд орлоо гэхэд тийм ээ та компаниас мөнгө авах боломжтой болж байна. Одоо ямар нэг өвчин тусахд хүн төрлийн өвчин тусахд заавал одоо өөрийнхөө карманаас бүх юм гарахгүй байшин машина зарах шаардлагагүй тийм ээ. Банкын дах мөнгө өөрөнд таран хийх шаардлагагүй ингээд компаниас клейм үүсгээ тийм ээ авах боломжтой болж байна. За эсвэл одоо амь нас нь одоо 5 6 дээдл нь 12 сарын настай ч үйдэх юм уу тиймэрхүү хүмүүс байна. Бас авах боломжтой болж байна. Тэгэхээр энэ амь насны даатгал гэдэг чинь ерөөсө бүхэл төрлийн одоо эрсдэл өвчин туслаа гэхэд тийм ээ за нас урлаа гэхэд хүний асаргаанд орлоо гэхэд за ямар нэгэн байдлаар тийм эрсдэлтэй болоо гэдээ авах боломжтой болж байгаа юм. Хүний асаргаанд ороход хүртэл тэр эрсдэл явах юм шиг тийм ээ. Тийм. Тэгээ одоо манай монголчууд бол мэддэг шүү дээ нөгөө ливинг ажиллаад хөвшин настай хүн асардаг тийм ээ. Тэр чинээ одоо Америкт бол сарын 7-аас 12 мянган долларын үнэтэй сарын үйлчлэгээний төлбөр нь тухайн гэр бүлийн сарын бизнес гадна шүү дээ. Тэгэхээр Америкт яаж одоо энэнийг тогтолцоог одоо өөртөөсөө тэр олон мөнгө хөрөнгөийг нэг дээр зэрэг гарахгүй тулд ийм одоо long term care буюу тийм даатгалтай байдаг. Ер нь бол даатгал дотор би түр хэлжсэн нь хугацаагүй мөнгө өсгөөд авчна тийм ээ хуримтлал бий олгоод авчна энэ дээр энэний ард бол маш олон төрлийн юмнууд олон жилийн хуримтлалыг бий олгож авч байна дотор хуримтлаараа энэ хүн маань тэтгэвртэй хэрэгжилж болж байна хүүхдийнхээ ирээдүйн сургалтын төлбөрийг хэрэгжилж болж байна одоо зээл аавна гэдээ яриад байна тийм ээ нэгдүгээрт хоёрдугаарт бизнес эрхлэхтэй хаус авахтаа даун пейментэнтэй мөнгө авч хэрэглэх бүрэн боломжтой за цаашлаад одоо олвол гинтийн осол гинтийн өвчтэй болоод ирэх юм бол living benefit гэдээ ярьж байгаа chronic critical terminal illness-ийн үед өөртөө аваад хэрэглэх бүрэн боломжтой cash value life insurance гэж ярьдаг байгаа. За cash value life insurance бол ерөнхий одоо нэр томьёогоор нь хэлж байгаа шүү. Тэгээд одоо би түрүүн хэлсэн 77-аас 100-аад компани бүгдөө компаниуд маань яг ийм үйлчлэгээ үзүүлдэг. Тэгэхээр энэ дундаас яаж авах вэ гэхээр яг л мэрэгжлийн бид нар шиг лайсенстэй хүмүүстэй сууж агаад тийм ээ өөрийнхөө гэрэл тохирсон тийм ээ чинь дизайн хийж өгнө л гэж
гадныхан яаж ингээд насны эцэст аялж дугаалаад л өөрийн дураар жаргаж хөшөртгийм болоо гэж та ер нь бодож байсан уу? Тэгвэл тэд үүнийг IUL буюу тэтгэврийн даатгалын аргаар шийдсэн байдаг. Энэ тэтгэврийн даатгалын талаар олж сонсоогүй хүмүүс цаг хугацаагаа алдаж хизээч хөшөрхгүй юм шиг мөнгө төгрөгөө үрч амьдрсан байдаг. Харин хурдан тэтгэвртэй гарч удаан жаргахыг хүссэн хүмүүс цаг алдалгүй яг одооноос өөрт хамгийн ашигтай тэтгэврийн даатгалаа сонгож мөнгөө цуглуулдаг. Тиймээс та яг одоо бидэнтэй холбогдож IUL 101 даатгалын талаар асуугаарай. Та өөрийн нас, эрүүл мэндийн байдлаа тохиролон сар бүр хэдийг хадгалах боломжтойгоо биднэр тооцоо хэлэхэн зөвлөгөө аваарай. Бага хугацааны дараа их мөнгөөр тэтгэвртэй гарах боломжийг бүү алдаарай. Транс Америка даатгалын IUL тэтгэврийн даатгал. Дараагийн нэг юу болохоор тэр million dollar baby төрөн асуусан шүү дээ, тийм ээ. Хүүхэд төрлөө тэрнийг ер нь одоо хүүхдээ яаж коллежид бэлтгүү, ямар байдлаар бид нэр бэлэн байх хэрэгтэй вэ? За монголчууд маань бүгдээрээ л одоо гэр бүлээ зохиож, гэр бүлээ хүүхдтэй болж гин, тэ зарим нь тэгэл олон хүүхдтэй болж гин, манайхын чи их гоё өнөр өтгөн болж гин шүү дээ, тийм ээ. Тэр хэмжээгээрээ бид нэр бас тийм ээ эцэг их нь өөртөө одоо санхүүгийн мэдлэгтэй боловсралтай байх шаардлагатай байгаа нь зүгээр уусан ингээд цаанаасаа тийм ээ. Тэгээ тэрэн дээрээ тулгуурлаад ярих юм бол ерөөсөө хүүхдэд төрлөө. За яг хөө төрөөгүй төрөөд одоо яадаг нэг 2-3 настай ч байдг юм бол 10 хэдэн настай байдг юм уу. Тэр бол одоо хитрхи оройтсон гэж бас битгий бодоорой. Тий. Энэ даатгалыг бол одоо яг хөө төрөөд 2 сар 2-7 хоногт болоод авч болдог боловч бас тийм ээ 18 нас хүртлэе. Хизээл бол хизээ тэр хүүхдийн насанд нь тохируулаад ингээд дизайн хийгээд бид нэр аваад за тэр хүүхд маань одоо энэ дансыгаа цаашдаа тийм ээ сургалтандаа хэрэгжүүлж болж ийн байшин одоо анхны гисэн бүхэл юмар төгөөний хүүхд маань дамжаад яваа тийм ээ анхныхаа байшин авч даун пейментээ хийж болж ийн за дээрэс нь зээл авч болж ийн данснаасаа тийм ээ даун пейменттэй хийж болж ийн бизнесээ эхлүүлэхэд одоо маш данснаасаа одоо зээл аваад хийчих болж байна. Тэгэхээр маш олон том том боломжуудыг бүр багаас нь ингээд бид нэр олгоод өгчлөө тэр хүүхдэд одоо бидний насан дээр одоо тийм ээ тэр хүүхдэд сая доллар дансанд нь бэйж авид бэйж авил ямар л тийм ээ ямар сайхан боломжийг тэр хүүхдэд олгохгүй тийм ээ. Энэ дансыг зөв дизайн хийгээд зөв аваад явах юм бол 40 нас 30 нас 30 40 50 60 насанда million доллартай болตก ийм данс байгаа. Тийм учраас сая доллартай. Нэг юм би бас дурдж хахад бүх монголчууд маань хөр хүүхдүүдээ өндөр боловсралтай олгооч гэдэг. Одоо манайх 3 хүүхдтэй тий. Тэгэхээр өндөр боловсралтынхаа дагаад юу ирдэг вэ гэхээр өндөр хэмжээний сургалтын зарлууд байгаа. Ер нь гайгуус боловсрал одоо эзэмшлээ гэх юм бол нэг дундчин 60-аас 70 мянган доллар байгаа шүү дээ. Тэгэхээр Америкийн нэг систем нь болохоор юу болчиход байна гэхээр өнөөдөр та сайхан том компанид орохын тулд өндөр боловсралтай авах хэрэгтэй. Өндөр боловсралтай авахын тулд өндөр том гоё нэг IV сургуулиудад орох хэрэгтэй. За одоо сургуульд орохоороо хүмүүс ядгүй зөндөө student loan гэдэг одоо зээл авдаг. Тэгэхээр 4 жилийн дараа хүүхдүүд маань бакалавр зэрэгтэй тэрийгэ дагаад өндөр одоо доктор өндөр байх тусмаа л өндөр одоо яах нь маш өөр зээлтэй амьдрал нь эхэлдэг байна. Тэгэхээр дараагийн 40 жил болохоор энэ хүүхэд энэ сургалтынхаа төл одоо зээлийг төлөх гэж амьдардаг ийм Америкийн систем ер нь бол байдаг болчоод байгаа. Тийм учраас манай монголчууд маань одоо дараагийн үр хоочуд маань бас ийм систем рүү битээ орчоосаа. Тэгэхгүй тулд нөгөө Америкийн мөнгөтэй хүмүүс ингээд бодохоор мөнгөтэй хүмүүс яагаад ийм данс нэгээд ан гэж бодоод байгаа шүү. Тэгэл мөнгөтэй байх тустай хүмүүс чинь Америкийн мөнгөтэй системийн хүмүүс чинь дандаа леверэж авах буюу энэ нөгөө системүүдэд хэрэгэлдэг, ашигладаг. Бид хүүхдүүдтэй бүхнээ л зориулна, зориулчих байна гэж боддог. Гэтэл хүүхдээ төрсэн цагаас нь бид ирээдүйд ихтэй сургуульд орох зардлыг хадгалдагсан билүү? Хүүхдээ тусдаа гарч орон гертэй болохт нь байр аваад өгчих мөнгө тэр үед байх болов? Тэгвэл энэ бүхнийг одооноос хийж эхлэхэд таны оруулсан мөнгийг өсгөж өгөх боломжийг Трансамерика компани долларын сайтын хүүхэд даатгал өгч чаддаг. Америк нэгдсэн улсад 100 жилийн турш хэрэглэгдэж байгаа долларын сайтын хүүхдийн даатгалыг та Трансамерика даатгалын албан ёсны мэрэгжилтнээс асуугаарай. Трансамерика компани долларын сайтын хүүхэд даатгал. Тэгээ энэ даатгал дээр дахиад нэг хэлэхэд коллежийн 529 гэдэг данс байдаг шүү дээ тий. Тэрнтэй зүгээр харьцуулаад ярихад бол одоо энэ даатгал манай компани million dollar baby тий
дансны хувьд бол одоо ирээдүйд хүүхдүүдэд одоо scholarship буюу тэтгэлэг тэтгэмж тийм ээ хувийн болон улсын тэтгэлэгт одоо нөлөөлдөггүй байх шүү. Тэрхий бас юу одоо хувийн асуулт гэж магадгүй хүүхдээ одоо гаргасан ээжүүд нь шүү дээ тийм ээ миллион доллар беби даатгал авлаа. Одоо хэд орчим төгрөгний тий одоо мөнгө төлөөд хідээр эхлэх вэ? Тэгээд дараа нь 18 нас хүрэхэд тэр хүүхэд ямар хэмжээний мөнгөтэй болох вэ тий? Тэр тоог нь бас мэдмэр санагдаад байгаа юм байна. Тий шүү дээ тий. Тий. Тэгэхээр яг нөгөө нэг одоо танай хаус авахд хэдэн долларын хаус авмаар байна гэдэгтэй л адилхан гэсэн үг. Хүүхдүүдээ ирээдүйд ямар боловсрол эзэмших үү? Дээрээс нь танай гэр бүлийн санхүүгийн боломж болцоо одоогоор ямар байна тийм ээ? Тэгэхээр хүний санхүү гэдэг чинь жил бол өөрчлөгдөж явж байгаа. Өнөөдөр жилийн 100 мянга хийсэн бол магадгүй дараа жил 250 мянган доллар хийчих, тийм ээ. За өнөөдөр танаа санхүүг ингээд бодоход танаа хүүхдүүд дээрээ сарын 500 доллар хадгалах боломжтой байж болно. Эсвэл зарим айлын 100 доллар хадгалах боломжтой ч болно, тийм үү. Тэгэхээр энэ дансны давуу тал нь болохоор уян хатан чанар буюу сарын хуримтлаа хэдэн доллараар эхлүүлэхийг энэ та тооцоог нь гаргаад өгч болно. Тэгэхээр мэдээж бидний нөгөө нэвтрүүлгийн цаг маань богино байгаа учраас үнэхээр сонирхож байгаа хүмүүс шүү дээ. Би монголчуудаа хэлдэг. Эхлээд мэдлэг мэдээлэлээ одоо аваа. Монгол хэл дээр нэгдүгээрт 200 тооцоогоо хэлгээд ав. Гуравдугаар qualification буюу одоо энийг авах боломж болцоо нь юу вэ гэдгийгээ гаргуулаад авах хэрэгтэй. Тэгээ ер нь бол мөнгөний нэг мессеж байдаг. Save me now, I can save you later гэдэг нэг юм. Өнөөдөр та мөнгөө намайг хадгалж авах юм бол би таныг дараа нь ирээдүйд аварна гэж байгаа байхгүй юу. Тэгэхээр яг нь хүмүүс маань нийтлэг гаргаад нэг алдаа гэх юм уу да. За өнөөдөр нэг хүүхдэд 100 доллар хадгалсан ч яалаа. Нэг мөсөн мөнгөтэй байжгаад тэг нэг мөсөн том мөнгө хадгалаа гэж боддог. Тэр бол хизээж бүтэхгүй. Тэгэхээр ерөөсөө л хуримтлал гэдэг маань ерөөсөө өнөөдөр та сарын 50 доллар 100 долларыг тогтмол хадгалах одоо зуршил байхгүй бол хичнээн танд сая доллар ч орж ирсэн бэ. Танд тэр зуршил байхгүй учраас тэр мөнгө хизээж хадгалагдахгүй гэж ярьдаг. Тэгэхээр хуримтлал бол та өнөөдөр хизээ одоо хуримтлал өсгөө өнөөдөр. 72-ийн дүрм нь богино хугацаанд хэрхэн мөнгөө 2 дахин өсгөх боломжийг харуулсан томьёо юм. Жишээ нь та хүүхдийнхээ сургалтын төлбөрт зориулж 50,000 долларыг 4% хүүтэй хадгалаад орхилоо гэж бодъё. Энэ мөнгө яг хизээ 2 дахин ургаж өсөх вэ гэдгийг одоо харъя. Үүний тулд 72-ийг жилийн 4% хүүтэй хуваахад 18 гарна. Энэ нь 72-ийн дүрмээр бол 18 жилийн дараа гэхэд таны хадгалсан 50,000 доллар 10,000 болж 2 дахин ургах нь. Энэ бол танд хүүхийн хүү хэрхэн өсдөг тухай энгийнээр ойлгуулах жишээ. Бид айл бүрт нэг хэрэгцээтэй санхүүгийн мэдлэгийн үнгүү хүргэе гэсэн уриатай ажилладаг. Америкийн нэгдсэн улсын санхүүгийн тогтолцоог өөртөө ашигтайгаар эргүүлж болох 3,000 доллараар үнэлүүлжтэй мэдлэгийг бидэнтэй холбогдож үн төлбөргүй аваарай. Трансамерика даатгал. Ингээд яриад ах юм бол ерөөсөө дуусшгүй сэдвүүтээ одоо нэвтрүүлгийн маань цаг 30 минутаар болохоор үнээр харамсалтай ярилцлага дуусгах чинь. Тэгээд таарт одоо бас өөр нэмж хэлж ярих зүйл юу байна? Нэмж хэлэх бас нэг хэдэн хоёр зүйл байгаа. За нэгт нь болохоор ер нь мэдээлэл технологийн салбарт одоо маш олон залуучууд маань одоо гарч ирж байгаа Америк нэгдсэн улс. За дээрэс нь эмнэлгийн салбарт гарч ирж байгаа тийм ээ. Тэгэхээр тэр хүмүүс маань ихэнх нь ажилласаа амнистийн даатгалтай ажилласаа одоо тэтгэврийн сантай байдаг. Тэрийгэ болцсон одоо одоо надад байгаа юм чинь гэж одоо үзье. Тэгэхээр ерөнхийдөө бол тэр бол ажилласаа гарах юм бол тэр хүнтэйгээ цуг явдггүй юм шүү. Дээрэс нь маш тутмаг одоо баг хэмжээний coverageтай тийм ээ зөвхөн ажлын цагаар гэсэн нөхцлүүд байдаг. Хоёрт нь одоо мэдээж олон жил одоо эхнээсээ ирсэн 20 30 жил болсон одоо монголчууд маань байна. Монголчууд маань болохоор ихэнх нь даатгалтай тодорхой хэмжээнаас байгаа. Гэхдээ даатгалтай хүмүүс маань за нэгэнтээ би даатгалтай юм чинь одоо надад бол хэрэггүй байна гэж ойлгоод үү. Тэгтэл гэр бүлийн чинь хүн өссөн байж олон, тоо өссөн байж олон, санхүү өссөн байж олон. Тэгэхээр ерөнхийдөө бол байгаа юма апгрейд хийнэ гэж ярьдаг. Одоо ч жишээлбэл iPhone-оор бол iPhone 5-тай байсан бол iPhone 13 болцсонтай адилхан бид нэрээр юмнуудаа анализ хийлгээ тэрийг апгрейд хийх бүрэн боломжтой байгаа шүү. За монголчуудад хандаад хэлэхэд одоо та хэд юм одоо бидний хэд Америк дээрээд одоо 2-т 3-т хуйе бас явж гин тийм ээ харьцангуй одоо 90-ийн оны одоо мэдлэг байхгүй одоо хил ус тутмаг энэ үеигээ бодох юм бол бид нэр чи одоо мэдлэг бол хаанаас авч болж юм. За бид нэр одоо Монгол тийм ээ
мэрэгчлэнгүүд байна, лайсенстай, лицензтэй Америкийн 50 мужид ажиллах хэрэгтэй. Ийм хүмүүстэйгээ бас хандаарай. Одоо за тэр өөр мэдээлэл одоо тэр Google мэдээллийг бол авахд бол боломжтой. Гэхдээ тэнд бол одоо яг өөрт чинь тааруулаад ингээд дизайн хийгээд өөрт чинь зөвхөн зориулаад хийгээд өх тийм боломж байхгүй байгаа шүү. Тэгэхээр зэрэг бид нэртээ бас хандаарай гэж хэлмээр. Бид нар одоо бизнес эрхлэгчтэй тийм үү маш манай монголчууд маш амжилттай өөр ингэсэн бизнесээр эхлээд явж байгаа хүмүүс байгаа. За бизнес эрхлэгчтэй одоо зориулж бизнес succession plan гэж бас бид нар хийж байгаа аль биесээр тийм ээ маш том хамт олон маш том баг ажилладаг байгаа. Тэгэхээр тийм хүмүүс маань ерөнхийдөө бид нартай холбогдоод тийм ээ юм авах чөлөөтэй шүү. Ямар нэгэн төлбөр тооц одоо төлбөр одоо танд бид нар зөвлөгөө өглөө гэж танаас та үйлчлийн хөлс авахгүй байгаа. За тэгэхээр онцлог тийм. За тэгээ хөлсгүү гэд бодохоор одоо хүмүүс заримдаа нөгөө нэг үнгүй юм гэхээр үнэгүй гэж бодоод байдаг. Гэхдээ энэ бол ерөнхийдөө 2-3,000 долларын үнэтэй зөвлөгөө монголчуудаа үн төлбөр өгч байгаа шүү бид нар тийм. Тэгэхээр энийг бас боломжийг аваарай гэж бодож байна. За хоёр дахь бас нэг нэмж хэлэх юм болохоор за ихэнх хүмүүс маань одоо англи хэлтэй манай үр хүүхдүүд маань тийм ээ. Манай хүүхдүүд мэднэ. Манай хүүхдүүд их сургуульд төгссөн гэдэг хүүхдүүдээ бүх юмыг мэддэг гэж бодож байдаг. Нэгдүгээрт, хоёрдугаар тэр хүүхд чинь инженер, доктор тэр салбартаа л мундаг. Гэхдээ санхүүгийн салбарт бол биш шүү гэдгийг би бас хэлмээр байна. Хоёр дахь том одоо нийтлэг хүмүүс хандаж хэлэхэд оо зүгээр би өөрөө Google дээр олчихно. Би information өөрөө авчихна гэдэгтэй. За Google дээр юм авч олж ийн, хувц авч олж ийн, хоолны recipe авч олж ийн тий. Тэгвэл энэ олон маш олон энд өвчнөө сайн мэдээлэлээс үнэхээр тэр мэдээлэл танаа гэр бүлд яг үнэхээр аль нь яг тохирох вэ гэдгийг заавалчгүй. Тийм учраас энэ баян мөнгөтэй хүмүүс тэгвэл яагаад өөрсдөө Google-ээр ороод те төрлөг хэлээрээ ингээд те авчиж болохгүй юм болно. Гэхдээ тэд нар чинь мэдчихэж байгаа. Яг өөртөө зохирсон мэрэгжлийн юм хүмүүсээс заавал зөвлөгөө авдаг мэрэгжлийн лайсенстай хүмүүс гэдэг чинь дандаа юу нэг амжилтанд хүрсэн хүмүүс бол дандаа мэрэгжлийн одоо value гэдэг чинь шал дандаа. За өнөөдөр манай шинэ нэвтрүүлгийн одоо анхны зочноор оролцсон хоёр бүсгүүдэд маш их баярлалаа. Тэгэл одоо нэвтрүүлгийг үзэж байгаа хүмүүс дэлгэрэнгүй мэдээлэл авъя гэх юм бол энэ дэлгэцэн дээр харагдаж байгаа мэдээллийн дагуу бүсгүүчүүдээ холбогдоод монгол хэл дээрээ тийм хамгийн гол нь монгол хэл дээр авах нь гэдэг чинь өөрөө том давуу тал байна шүү дээ. Урд нь бол бид нар тийм бас бололцоо байсангүй шүү дээ. Тэгэхээр энэ мэдээллийг энэ бүсгүүчүүдээсээ олж аваарай.